нэг Американ хоёр нэг авчихсан. Надад өгч нэг усыг өгч өөрөө Американ хоёр тартай үйлдвэрлэгийг сонирхож байгаа хүмүүс үед нэг одоо засгийн газрын ордны баруун тал төрийн тусгай албагчдын эмнэлгийн хажууд PDS центрт явуулах болгоч байна. Ширлээ тагаарай. Сонирч байгаа юм асуугаад. Бас тоглуулахыг хүссэн айц дуу байвал бас тоглуулж болно. За баярлалаа. Түргээрэй гэн танд. За. Энд үржээ. Яа баярлаа. За. Цагаад бид.
гэт хөгжмнүүд 180-аас нэг сая 20,000 хооронд байд юм а манад. За тэгэл өдрлөгтэй холбоотойгоор асуух юм Вовкохоос асуух юм байвал асууж болно. Бас цоглуулахыг хүссэн айз бас өөрийнх нь найруулсан тоглолтуудаас бас сонирхож болноо. Саналаа хэлээ. Тэгээд ойрхон байвал маадер бичлээд ирээд оролцож болно шүү. Солонгосдох монголчууд үүсэж байна гэж. Үзэж байгаа хүмүүс бас нэлээн олон болчлоо. Тэгээд үзэж байгаа хүмүүс бас ойлаа юм да. Гоё таны талаар сүнэ ачныг дуулгая л да. Анх ер нь хэдэн оноос хойш гитар тавилж эхэлсэн бэ? Ер нь гитар анх сурахад хүндрэл бэрхшээл юу вэ? Бас арга дуршлагаасаа нэг анх гитар сонирхож байгаа залуучуудад бас зөвлөл. За би ч анх цөрөгөн жоо. Олон жилийн өмнө гитар сурсан. Тэгээд хитаа юм би. Татисан. Кафес наяамаас тасвс. Тэр юм бэрхшээл зовлон гэдэг бол их байлаа. Одоо одоогийнх шиг YouTube бид нар байсан гоо. Юу байсан гоо. Сурхах үзэх юм байсан гоо. Ганц хоёр юм орс гитарын намууд байсан. Тэгээд эндээс ерөөхдөө буруу сурч гисэн. Зөвхөн хараад нарийн өчнө мэдхүүр сурч гисэн. Тэгээд сүүлд одоо герман яваад герман сураад герман хэлтэй болсныхаа дараа бол гитарын нотс орсон доо. Гаа сайн байцгаана. Орос уугаарай. За зочид ирж байна. За тэгээд яг гоо ер нь гитар сурах бол яг одоо сайн багшаа зүү заалах юм бол
тийм ч хүнд юм биш. Хамгийн гол нь хэлэх юм болохоор гитартаа яг өөрөө тоглож ажиллах цаг зав гарах гэдэг нь л асуудал. Өнөөс бол цаг завтай хүн бол гитарыг зөв сурах юм бол тийм хэцүү хүнд юм ерөөсөө биш. Одоо яг л сурах гэсэн хүсэл байгаад сайн багштай байх юм бол тэр бол нэг хамгийн асуудал. Тэгээд гол асуудал болохоор өдөрт 1 цаг тоглох уу, 2 цаг тоглох уу, 3 цаг тоглох уу, 8 цаг тоглох уу, 10 цаг тоглох уу гэдгээс чиний одоо өөрөө чинь чанар чансаа харагдана. Тэгэл өнөхөр сурын бол нэг 3 жилийн дотор өдөрт 8 цаг тоглох бол дэлхийн хэмжээний гитарч болоход бол тийм хэцүү биш. Тийм. Тэгээд хамгийн гол нь нэг зөв сурсан, зөв сурах ёстой. Тэр нь чухал. Түүнээс бол одоо би бол баг багтаа буруу сурж байгаа бүртгэл өдөрт 7-8 цаг гитар тоглоалт гэдэг нь. Буруу л болохоор өдөр чинь хичнээн 10 цаг тоглосон чинь нэмэр байхгүй. Тийм болохоор хамгийн чухал юм байна. Эхний хичээлүүдээ одоо сайн багш нараас авчих юм бол тийм бол өөрөө бол олон жил гитарын хичээл авах шаардлага байхгүй. Түүний санджахын Стив Вай бол Джош Атрене гэж шайб гэж байдаг тийм. Стив Вай гэж одоо дэлхийн хамгийн алдартай гитарч нь. Багс нь Джош Атрене гэдэг. Тэр бол ерөөсөөр 14 настайгаас нэг жил хичээл авсан гэж байгаа. Тэгэл багшаас бол маш хэм сураад зөв сураад тэгэл өөрөө чашаа өөрөө хөгжүүл явцсан. Тийм болохоор одоо яг гитарын сургалт гэдэг маань бол зөв хүнээс авах юм бол тийм олон жил явах шаардлага байхгүй. Тэгэл одоо бас ер нь бол ингээ харж байгаад бол одоо эхлэн сурсагчдын гитар хичээлүүд байгаа шүү дээ. Тэнд дээр багш нар одоо яаж зөвлөх вэ? Зөндөө хэлж байгаа. Тэр үг болгоны нарийн одоо ухаж ойлгож аа ингэ сонгох юм байна шүү гэдгийг л хүлээж авч чадах юм бол заавал бас багш маш гэдэг ахгүй ч гитарыг сурчих тийм болцаатай. Болцсон байгаа. Яг л анхны сурцгч хүмүүс болохоор нэг алдаа яадаг нь болохоор YouTube дээр ч тэгтээд үгүй маш олон хичээл бүх төрлийн юм байгаа. Тэрийг системтэй авах нь бол анх сурцгч нь маш хэцүү гэдэг. Тийм учраас бол нэг системтэй авах гэдэг асуудал бол яалтчгүй нэг багш байж ийж системтэйгээр өгөх ойлгох тийм асуудал байна. Түүнээс л яг азар системтэй явчих. Өшөөл өөрөө угаасаа бас юм яг ойлгоо. Анаас нь яг яаж явах вэ гэдэг зөв ойлгоод зөв байлтай байцсан хүмүүс бас байна. Өшөө бүр шууд анх гитар барьж аваад аягүй хүнд юм сураад эхэлсэн хүмүүс байна. Тийм хүмүүс болохоор одоо ингээд юмыг тестраагаар системд явуу учраас буруу тоглоос өчтдөг. Тэрнээс бол найзлахаас бах хэрэгтэй юм бол аягүй их том аюул. Гитар тоглох хайр их цагаа бол шал дэмий юм болж байгаа гэсэн үг. Тийм учраас аливаа зүйлийг одоо хүн болгоно 10 жилд нэг дүр ингэ дараад АБ усээ сурдаг. Яг тэр зарчмаар л явах хэрэгтэй. Ерөөсөө гитарын тоглохын техникүүдийг АБ, ВГ гэж ерөөсөө олон дахинд автаад баг багаар уушлаад ингээд нэг мэтгээд 35 усгээ бүгдийг бичиж сурцдаг шээ. Тэгээд энэ шиг л тэгэл жижиг жижиг элементүүдийг сурч явсараа ганц сүулдэ тэгээд баг хөгжүүлэх хэмжээний цааш хөгжөлт авчдаг тийм юм байна. Ер нь бол анханасаа яг сурч сонирхож байгаа анхны сурч байгаа хүмүүсийн үед ер нь системтэй сургалт авах хэрэгтэй. Тэрийг бол олон жилийн туршлагатай одоо өөрөө даваад гарцсан хүмүүс л ер нь чиглүүлж өгсөн зүгээр юм байна гэж хэлж дээ. За, ирсэн хүмүүсээс вокоохоос тавих асуулт энэ төрөйг бас асууж байна шүү. За, асуулт байна уу? Сонсоолоо. За. Гитарын сарын дотор сурах уу? Ямар хэмжээ сурах уу гэдгээс шалтгаална. Одоо зүгээр орцсон гэж ярьдаг шүү дээ. За, хаал, дуугаар тоглоод, энийг бол сарын дотор сурч байна. За, вокоохыг хуурай гитар заадгүй гэдэг
тэгж байна. Асуулт бас байна. Таны энэ дэлгүүртэй хамтаад бас гитар гитар заах талаар ихээр ярилцаалаа. Тэгээд яг сурмаа санагдвал бас манай энэ дэлгүүртэй ирээд салбартаа. За. Мундаг бас гитар юм ачаа гашуу. За тэгэхээр гитар воко ахаар яг тусгаалan гитар заалах хүмүүс манай дэлгүүрийн 90 83 32 дугаараар холбогдоод бүртгүүлээд манай дээр сургалтаа авах боломжтой байгаа. За воко ахын товлж байгаа энэ гитар хэдэн төгрөний үнэтэй гитар байна аа гэдэгч. Энэ 1400 долларын үнэтэй гитар. Одоо над дээр 7-8 жил болчихлоо. Өөрхий. За тэгээд ай тоглоулыг гэсэн хүмүүс бас нэлээд байна. Яг эхнээс нь би танд хэлчихв. Болцоог эхний хүн бол болцоог тоглоулъя л гэж. Болцоо үзчих юм. Болцоо. За болцоог. За нөгөө нэг одоо би ч нэг каракуни хүн биш болохоор. Каракуни машин биш болохоор хүн болгоны талх. Айгуул арай толгох байх. А зөвөр эн айд хоолч тавлуулахыг хүсэж байгаа хүмүүстэй зориулаад улаан баатрын үчиг тавж өгье. За. Thank you.
Тэнгээ харж байгаа юм. Гитар сурахад нэг маш олон юм бас техникүүд байх шиг байна. Тэгээ ян чадвараа сайжруулахын тулд нэг олон скил, ур чадвар эзэмших шаардлагатай. Тэгээд хамгийн түр энгийн зүгээр анхнаас нь ингээ хүн заавал мөрдөх ёстой гэсэн нэг тийм одоо ур чадвар эзэмших ёстой ур чадвар дахих ёстой дасгал гэж юу байна? Тэр бүр юм. Тэр бол юм дэлхийд нэг л юм. Дэлхийн бүх гитарч тоглолтой. Бүх гитарч талаарт нь. Ерөөсөө энэ бас нэг бол бүгдээрээ хийдэг. Энэ юу гэхээр ер нь гитар тоглох гэдэг нь хоёр гарын багц орсон байна шүү дээ. Энийгээр бэжид оршиж зохин. Энийгээр юмнуудыг нотнуудыг дуугаа. Тэгээд ерөөсөө дөрөв хор оролцсон. Өнөөдрийн уулзалтыг сонирхоод ирсэн хүмүүсээс асуулт байна. За. Ер нь гитар тоглодгоо, гитар сурах ер нь сонирхолтой явдгоо. Анх удаа радио таарч. Яг юу нэгэн дараа тийм зүйл сурчихад юм байна. Ер нь болмоор юм шиг байна. Болмоор юм шиг байна. Маш их юм болоод байна. Арван хоног байгаа бол илүү сар ухаан байгаа бол тийм. Одоо дэлхийд дээр бас ондын мундаг гитарч биш хоёр хоо ороогоо тоглодог дэлхийн гитарын төвөнд одоо илүү үүдэгцэн. Хүмүүс байна. Хүмүүс өөрөө тоглодог хүмүүс байна. За, гитар тоглодог уу? Тоглодог. Гитар чинь нэг шинэ гитарч байна. Мөрөд л биш дээ. Амжиг хол байгаа. Өөрөө тэгээд нэг цаг нь болоод тохирсон бүртээ одоо тохироо бүртгээд л гитар барьсан. Одоо ер нь тэгээд гитарынхаа чадварыг дээшлүүлэх юм тер гэсэн сэтэл төрж байна уу? Яа, за. Асуу өдөрт нэг цаг болоод эхний хэлсэн хангалттай. Тэгээд нэг цаг заавал нэг цаг бүтэн биш. Хоёр хоёр минутаа өдөрөө арай юм хэвчээд тэгээд 20 минутын үр дүндээ одоо даасан зүйлийг бас хийгээд болсоо. Тийм юу нэг одоо дэмжлэгээ энэ одоо бүх зүйлүүд бол ерөөсөө өдөр тутмын айхийгсэн хийгснээрээ үний одоо хөгжил сайн явж идэх түнс нэг өдөр ингэ цаавар бүгдийг хийсэн юм байх. Одоо багахт хийсэн комас чанарч эсэ өдөрөн тавтай байсан бол нэг их чанны өрсөлдөнд ороод тэгээс тийх тусмаа олон өмч чаашаа хөвчөөл олон нүгэ хөвчрөө гаргаад нэг л ерөөсөө насан туршлаас үүдэг зүйл юм шиг байсан надад. За, байршил бол энэ засгийн газрын ордны баруун талд нөгөө төрийн тусгай алба хаагчдын эмнэлгийн яг дэргэд байгаа шүү. TTS центр гэдэг. Одоо ирж болно аа тийм.
Хэр хурд хөтлөөд байна. Энэ нөгөө хурд дэмжигчээр хэмжиж үзсэн үү та? Яг л энэ нөгөө энэ тэгээ хахад байгаа гээд хурдан тавлаад байгаа юм шиг. Хурдан тавлж байгаа. Одоо яг гээд байгаа л та. Гэхдээ ер нь бол юу? Энэ мань өөрөө зүгээр л энгийн жижиг хэл юм байна. Сүүлийн үед таны ингээд өөрөө найруулаад ингээд тоглож байгаа гой гой аялгаунууд байгаад байгаа шүү. Тэгэл одоо энэ аялгаануудаа нийлүүлээд нэг гой CD мэдээ гаргах санаа байна уу танд? Би бол хөвлөлттэй байдгийг. Ер нь бол одоо яг би нэг юм гэртээ юм хийчихээд агаал Facebook дээр агаал тавьчихлаа л да. Хүмүүс яаж юм бэ? Яг ер нь бол одоо би болгоомж өөрөө хөвжөөд явж ийл гэж бодож байгаа. Яг одоо яг их хөлтэй өгсөн гэж юу гэдгийг хийж байгаа бүтэц замаар зам боёо
Тэр зүгээр гитар нэг хитэн сар заалгаал мундаг гитарчин болчихно гэсэн ойлголт бол байхгүй тий. Одоо таныг бол хизэнэл гитарчин гэх хүмүүс бодож байгаа шүү. Тэгэхэд та өөрөө дотроо бол би бол одоо суралцаж явж байна. Цаашаа маш олон юм сурах хэрэгцээтэй байна. Дээрээс нь энэ олон юмыг сурчаад өөрийн гэсэн нэг юм тоглолтын хэм маягийг би гаргах хэрэг зорж байна. Би бол болоогүй гэж байна шүү дээ. Тэгэхээр одоо анх сурч байгаа залуучуудад бол маш том зөвлөмж болсон баг. Гэж би бас бодож байна. Ер нь гитарын нэг сайхан юм бол энэ бол гитар гэдэг маань өөр индивидуалны хөгж. Индивидуалны гэдэг чинь юу гэж болох вэ? Хувийн шин чанарыг агуулдаг. Хүн болгоод нэг гитар сууд эхэлсэн хүн гэхэд тэр үний тоглолт, тэр үний одоо тэр гитарыг өөрөө хөгжүүлэх хөгжилт тэр үеийн маань тагтчихгүй тэр хүмүүс л явагддаг байх ба. А тэрийг улам тодцоож гаргаж ирээд өөр ихсэн тоглолтыг гаргах. Энэ маань бол ерөөсөөр миний бодлоор гитарч юм уу гэсэн гол зарлага. Тагтчихгүй тэр одоо гитар үнэхээр их хөгжсөн мөртлөө тэр дундуур бас нэг тийм өөр ихсэн орон зай олж гарч ирэх. Өөр ихсэн хөгжмөө хийх гэдэг маань одоо тэр талаас нь ярих юм бол хүн болгоо өөр ихсэн тийм зам олох боломж байна. Эхлээд ихний эйжент бол гитарынхаа бүх техник, бүх ерхий бүх ойлголтууд одоо үзэх ёстой үзснийхаа дараа тэндээсээ өөрөө юм хөгжүүлэх гэд хоёр дахь шат руу орж байгаа. Тэгж явах, тэгж явснараа бол яг ер нь хөгжиж байгаа гэдэг бол яг өөрөө гэсэн хөгжмөд хол гэдэг бол хамгийн сайхан зүйл. Тус үүч каур хийгээд бусдын тоглосон юм тоглоод байх бол Ахаа, гоори чажин гэдэг маань үзвэл гоорийг сурцсны дараа нь өөрийнхөө стилийг олох гэдэг нь бас том асуудал болчихж байна. Тэгээд одоо энэ залуучуудад бол энэ тал дээр ингээд ажиллаад за ирээдүйн цаг байна. Бүх сайхан гитаруд бид материалын хангалтууд бүгд байна. Тэгэхээр одоо яг гитараа яг эзэмш өөрөө олох гэдэг энэ юм аа. Нэгтэй байгаа. Тийм учраас одоо дараа дараагийн үеийнхэндээ одоо бас энэ өөрийнхөө туршлагаасаа энэ болж явж байгаасаа хугалцаа одоо өөрийг нь олох нь туслах хэрэгтэй сайхан л та тийм ээ. Залуучуудыг бас яг гитарчин болохоор мөрөөдөл тань өмнө тавьдсан залуучуудад бол вокал авах туслах чиглүүлэх бүрэн боломжтой байгаа юм байна шүү. Энэ үртэл явж ирсэн. Одоо хичнээн жилийн түүх байна. Энэ яг гитар сурах таны одоо энэ нэг хугацаа 30 жилийн юм байна уу? 30-40 жилийн юм байна. Ер нь хэр цаг хугацааг зарцуулав? Тийм. Яг 30-аар гарцсан байгаа. 30 гаруй жилийн туршлагыг бол харамгүй хуваалцахад бол бэлэн байгаа юм байна шүү. Зүгээр баг багтаа маш их буруу тоглож явчихсан учраас тийм их цаг алдсан. Гэхдээ тэр нь бол харамсах байхгүй. Өөрөө бүгд хөдөлж байх юм бол өгсөн буруу явсан одоо тэр юм бол харамсах байхгүй. Өнөөдөр л би нэг асуумаа өгсөж байгаа л тэр бол одоо амжилт явагч. Сайн л жаа. За. Секондер хамтлагийн жагаах ороод ирлээ. Одоо ингээд дуусгах юм тийм ээ. Одоо ингээд юм дуусчих юм. За за тэгээд эцэг хүүхдүүдэд хандаад аялаа нэг ганц зүйл өргөч. Тэгээд нэг яагаад лайва дуусгах тийм ээ. Хүүхдээ нэг ингээд хөгжмийн боломжтой болгоё гэсэн эцэг хүүхдүүд сүүлийн үед айгүй их болцсон. Тэгээд одоо ер нь
хөгжмийн одоо энэ давуу тал хүүхдүүд яаж нөлөөлөх юм те? Хүнд ер нь энэ хөгжим гэдэг юм яаж нөлөөлдөг юм? Ямар хэрэгтэй гэдэг талаар та нэг зөвлөгөө өгөөч. За яг нь ер нь бол хөгжим гэдэг маань одоо зөвхөн төлөвлөлтний энэ түүхэнд өөрсдийнх нь бий болгосон нэг сайхан том уурлаг юм байна. Тэгээд энэ хөгжмөөр одоо шүлэг өөрөө илэрхийлж чадах хөгжмөр өөлих өөрөө илэрхийлж байгаа хүмүүсийг ойлгох. Хөгжмөр багцсан гэдэг нь тэр нь маш хэрэгтэй. Тэгээд хөгжмөр хөгжим сурж байгаа хүн шүлэг өөр амьдралын цагийг бол ТВ сериал үзэж өнгөрөхгүй, компьютер тоглож өнгөрөхгүй. Тэгээд ер нь бол цагийг зөв ашиглах, хөгжим боловсролтой болох, гоо сайхны хөгжилтэй, мэдрэмжтэй болох, дуу хөгжим, урлаг хөгжмийн сайн сайхныг мэдэрдэг байна гэдэг чинь бол одоо энэ амьдрал бед өөр янз бүрийн одоо нөлөө, сөрөг нөлөө нас болж өөр хатгатаа даваа явчихна. Өөрөө хөгжүүлнэ. Одоо шиг өөрөө өөртөө ажил сурах гэдэг нь маш их олон даваа талтай. Тийм ч учраас одоо соёлын хөгжүүлэлт нь бол хөгжимч хүмүүс, хөгжим тоглодог хүмүүс, хөгжим мэдэх хүмүүсийг маш их хөрмөлтэй хүмүүс. Тэгээд одоо хүмүүс ихтэй байна. Би сонсголгүй болохоор одоо хөгжим мэдэх болж чадахгүй гэж юм уу. Манай хөг сонсголгүй байхаа гэж ярьдаг. Энэ буруу ойлголт юм. Хөгжим гэдэг маань сурч эхэлсэн өдрөөс эхлээд хөгжмийн сонсгол нь давхар хөгжиж идэв. Тэгээд нэгэн хөгжмийн сонсгол давхар хөгжөөд яваад тодорхой хэмжээнд ирэхээр бол одоо хөгжим сонгодог хөгжим одоо энэ дэлхийн бүх сайхан хөгжим одоо хөгжмийн төрлийн бүх үеийг мэдэх хэмжээнд очихмаа л гэсэн. Тийм болохоор одоо сонсголгүй хүн гэж байхгүй. Ерөөсөө хөгжмөө тоглоод эхлэхэд ямарваа нэгэн хөгжмөө тоглоод эхлэхэд хөгжмөө заавал тийм одоо төгөлдөр хоо, гитар гэх юм байхгүй. Тийм байж болно, аман хуур гэж болно. Ерөөсөө хөгжмөний зэрэг болгоно өөрийн сайн сайн чанартай мэдрэмж өгдөг. Тийм болохоор ерөөсөө хүүхдэд бол хүүхдийн хүмүүжүүлэл хөгжим асар их хөгжлөлт. За баярлалаа. Та одоо нэг сүүлийн нэг аяг. Сүүлийн нэг аяг тоглоо. За тэгээ өнөөдрийн гитарын өдрлөгт гитарчин инхолдох бидний дунд бол Воко гэж нэрээр алдарсан манай гитарч ах ирж одоо өөрийн одоо туршлагаасаа хуваалцсан. За ингээ өнөөдөр сайн хамраараа гээд энэ лайв үзэж байгаа хүмүүстэй зориулаад жангамарыг тоглож байна. Thank you.
За цаг цав гаргаж ирсэнд баярлалаа. Тэгээд вокохоор гитар заалгах сонирхолтой байгаа хүмүүс бол одоо энэ лайвын дараагаас 98 33 32 дугаар руу холбогдоо. Тэгээд цагаа сонгож болно шүү. За 7 хоногийн хагас өдрийн өдрлөг хүртлэе. Баяртай. 7 хоногт бас манай дээр өдрлөг болно. Тэгээд урилгаар DJ-л сургалтын төвийн ундаг багш залуу Давкос ирж оролцох байгаа. За дараагийн өдрлөг хүртэл баяртай.